Эрсдлийн магнат. Түүнийг ихэнх нь алтны магнат гэж хэлэх байх. Эрт дээхэн үед Монгол газрын Мянган баяр гэж хүний эзэмшиж байсан цололдоо. Одоо үед Өмнөд Африкт Арабын шайхуудтай хамт алтны уурхай ажиллуулж буй утгаар нь Тордойн Гамболдод энэ алдрыг оноож болох юм. Гэхдээ алтнаас илүү цуглуулга түүнд бий. Тэр бол эрсдэл. Түүнийг эрсдэл туулагч гэж нэрлэхийг та олонтоо сонссон байх. Нэг л өглөө тэр Монголын хамгийн их өрттэй хүн болж сэрнэ. Эсвэл нэг орой тэр шоронгийн өрөөнд унтаад нөгөө өглөө нь төрийн ордонд сэрж чадна. Тэр эрсдэлээр тоглохдоо дан том модыг амлаж авна. Бизнест ч, улс төрд ч эрсдэл хийхээс үл ай. Уг нь аль ч салбар нь айж явсан хүн амьд үлддэг талбар. Тордойн Гамболд улс төрд унах бүртээ хаясан мэт босож ирдэг өнхиатай бүү. Гэхдээ тэр олон ч нам эвслийн хаалга үүдийг онгойлцуулж, хормой хотыг нь сэвэлзүүлж барилдах гэж дэвээд л яваагаас биш яг барилдчихсан юм байхгүй. Түүнийг дандаа том модоор тоглодог гэлцэх нь бий. Гарт нь яаж яваад том том моднууд цуглардаг нь харин нууц. Тиймдээ ч түүнийг нууц хөзрийн ноён хэмээн тодорхойлж болно. Тий, ер нь бизнес хийж байгаа хүн чинь ер нь эрсдэл хийнэ шүү дээ, тий. А зүгээр минийх бол бас жоохон илүү их эрсдэл хийдэг талтай байж магадгүй. Гамбит нэвтрүүлгийг Live Stream Mongolia үзүүлж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Эхлэл Group Powered by People. Эхний дугаар задлаа. Эхлэл манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Эхлэл брэнд ажиллаж байгаа. Тэгээд ивээн тэтгэгчийн нэрмж тогтой алтны амт гэдэг сэдэв хэдүүлээ ярилцах нэ. Алтны бизнес рүү ер нь ямар одоо замналаар орсон юм бэ? Алт гэдэг бол зүгээр ирц баялаг гэдэг утгаар нь харах хэрэгтэй. А тухайн үед бол энэ чинь Алтан дорнод Монгол гэдэг компани чинь Оросын холбооны улсын иргэн байгуулсан байсан. 1997 онд би 2008 оноос хойш тэр хүнтэй ярилцж хэлэлцэж байгаа л 2011 онд энэ компанийн нь 100% хувьцааг нь худалдаж авсан. А мэдээж хэрэг нөгөө үүссэн нөхцөл байдал бол жоохон эвгүй байсан. А нэг талдаа бас энэ хүн дээр асар их татварын өрт овоолцсон. Чинь та нар санаж байгаа бол Фортуна Батбаяр гэж улсын хурлын гишүүн чинь санаачилж гэнэтийн ашгийн 68% татвар гэж гаргаж ирж тавьсан. Тэгснээрээ их том сөрөг үр дагавар үүсгэсэн. Монгол улс гэнэтийн ашгийн 68% татвар гарах хүртэл жилдээ Монгол банкнд дотоодын алт олборлагч нар 20 орчим тонн алт тушаадаг гэсэн. Тэгээд гэнэтийн ашгийн 68% татвар гарснаас хойш шууд энэ 3 тонн болтол унасан. 20 тонноос. Энэний чинь дагалдаал их олон сөрөг дагаврууд гарч байгаа, мэдээж хэрэг нөгөө гэнэтийн ашгийн 68% татвар алтан дээр төлсөн их компани байхгүй шүү дээ. Өөрөө аливаа нэг ийм татвар хүчирхийллийн хэлбэр чинь дэлхийн аль ч улс орны эдийн засгийн түүхэнд сөрөг үр дагавар л авчирдаг, дандаа далд эдийн засаг. Алтны хамгийн их тухайн үед одоо өсөлттэй явж байгаа цаг үеийг бид нар ашиглаж чадаагүй, бүгд ийм далд хэлбэрт орсон. Монгол банк валютын нөөцөө цуглуулж чадахаа больсон. Яг тэр үед 11 онд <clears throat> Алтан дорнодыг авсан юм. Тэгээд яг гэнэтийн ашгийн асар их өр овоолцсон. Хөөсрүүлсэн. Тэгээ нөгөө тэр орос хүн ч гэсэн өөрхий бас Монголын улс төрчдөд бас хэл амаа олж чадаагүй тухайн үед эрх мэдэлтнүүдтэй сөргөлдсөн. Тэгээ яг болчих байх гэж бодоол яриад орсон. Тэгэл асар их хэмжээний татварын өр төлсөн, бүгдийг төрж бараг барагдуулсан. Маш их хэмжээний алтыг бас Монгол банкнд тушаадаг болсон. Асар их хэмжээний ажлын байр бий болгосон, татвар бий болгосон. Эдийн засагт дандаа эерэг юмнууд хийсэн. Мэдээж бизнес хийж байгаа хүн чинь тэр Алтан дорнод гэдэг Монголын компанийг худалдаж авахын ард эдийн засгийн тооцоо хийж байгаа шүү дээ. Тэр нэг ашиг харагдаж байгаа, тийм ээ. А тэнгууд тэрний наан маш том эрсдэл бас бодит эрсдэл байгаа шүү дээ. Тэр эрсдэлийг давж тэнд хүрэхийн тулд одоо яг тэрийг эхлэх гол хөшүүрэг нь танд яг юу байсан юм? Яг хөө мэдээж хэрэг зүгээр л зориг байсан юм уу? Эсвэл ард чинь одоо ах чинь зүгээр одоо хийгээд ах нь хамгаалъя, дэмжье гэдэг тийм дэмжлэг байсан юм уу? Аймаар тийм улс төрийн аль нэг одоо фракц гэдэг юм уу, бүлэглэлт юм уу хамрагддаггүй шүү дээ, би харьяалагддаггүй. А нөгөө талдаа бас нэг өөрийн. Бас нэг өөрөө өөртөө итгэлтэй бас нэг зан характер байгаа шүү дээ. Хүнд чинь. Одоо яагаад чинь би одоо энэ улсад төрж өссөн хүн, тийм ээ, иргэн. Одоо ялангуяа би Улаанбаатар төрж өссөн. Энэ Улаанбаатар гэдэг чинь миний тошин, миний зах зээл. Өнөөдрийнх шиг одоо ингээд өөр газруудаас ирээд эзлээд улс төртэй, төрийн ордонтой эзэлсэн ийм нөхцөл байдал арай хараахан тэр үед би тэгнэ гэж бодоогүй шүү дээ. Би энэ улсдаа хайртай. Би энэ зах зээл дээр 1987 онд л би Дэнжийн мянган зах дээр джинс зараал явж байсан шүү дээ. Би үргэлж л энэ зах зээл дээр, энэ нийгэмд дандаа татварыг нь төлж сайн сайхныг бүтээж л ингэж л явсан шүү дээ. Тэрнээс надаа төрийн нийтийн төсвийн хөрөнгөөр туйлж исэн, давуу эрх эдэлж исэн түүх байхгүй шүү дээ. Тэр алтан дорнодыг худалдаж авахаас өмнө Тордын Ганболд гэж бизнесменийн тухай монголчууд мэддэггүй байсан. Ямар баян хаанаас одоо гэнтийн мөнгөтэй хүн гарч ирээд компаниг худалдаж авчваа гэж ингэж бодож байсан. Тэгэхээр тэр их юм тухайн үедээ бол 18 сая доллар гэдэг бол маш их мөнгө. Тэр хэмжээний орлогыг та өөрийн яг одоо саяны хэлж байгаа бизнесээрээ бий болгочихсон байсан гэсэн үг юм. тий, одоо Монголын өнөөдрийн миний цаг үеийн бизнесменүүдийн зам нь л ерөнхийдөө бүгд л нэгнээ мэднэ дээ. Нөгөө бол 90 онд ганцын 8-аар л эхэлцгээсэн. Тэрнээс өмнө бүгд л Дэнжийн мянган зах дээр л байцгааж исэн шүү дээ. Тэгэл хил нээгддэг, хил нээгдсэн, хил нээгдэхэд хамгийн түрүүнд явж исэн хүмүүсийн л нэг байсан. Дараа нь жоохон бөөний худалдаа мудалдаа орж эхэлсэн. Тэгэл энэ ч одоо угаалгын машин, телевизэр гээл бүхэл юмыг зардаг үрдэг л болсон шүү дээ. Ноос ноолуур. Тэгэл дараа нь нэг хэсэг би нэг 6 7 жил 2000 оны эхээр бол Оросод тариа будааны бизнес эрхэлж исэн. Оросын бас нэг тариа будааны сангийн аж ахуй том үйлдвэрийн 50% хувьцааг нь бас нөгөө л манайхтай адилхан цэнхэр ягаан тасалбар гэдэг шиг нэг ийм юмор бий болцсон. Тэрийг бас аваад эхэлж исэн. Монголд 6 жил шахам одоо улаан будааг дан ганцаараа нийлүүлж ирсэн шүү дээ. Тэгээ 6 онд чинь би бас нэг анх яагаад ч одоо тэг яг мэргэжлийн биш байж тэгэл нэг ямар ч байсан нэг байгуулчихъя гэж бодвол нэг юм нэг зочид буудлаа анх байгуулж исэн корпорат гэл. Тухай одоо бас харддаг хүмүүс бол тэр төмөрлөгийн үйлдвэрт тэр ган бөмбөлөг гэдгээс л ер нь бол нэлээн мөнгө хийж их хөрөнгөний одоо их усүрээ тавьсан гэж яриад. Тэр нэг шалтай юм байхгүй тий. Тэр угаасаа Гэтэ хийх нь бол хийсэн. Үйлдвэр үйлдвэрлээл эрдэмтэд нийлүүлдэг тийм л ёстой. Тэр ган бөмбөлөгний бэлдэц гэдэг нэг цувимбал. Тий, тэрийг чи үйлдвэр бэлдээл эрдэмтэд өгдөг тийм л процесстэй. Тэр процессээр л явж байсан. Тий, одоо ч нийлүүлж л байгаа. Тэндээс нэг айхтар мөнгө зөнгө олно гэж байгаа. Зүгээр үйлдвэр өөрөө санхүүгийн чадвах их муу байхад би өөрөө хувиасаа асар их мөнгө оруулдаг гэсэн. Тухайн үйлдвэр лүү. Тэр харин айгүй сонин. Тэгэл яг хөө тэр нөхцөл байдал дээр чи намайг одоо тухайн үеийн хувийн тэр бизнестэй холбоол намайг чинь зөндөө шалгаж, нэлээн мөрдөж зөндөө л яасан шүү дээ. Тэр тухайн үед бол одоо над ямар эрх мэдэл байсан биш. Эрх мэдэлд байсан нам мамд би одоо ямар нэгэн байдлаар том байр суурин дээр байсан биш. Намайг бол одоо тултал нь шалгах шүү дээ. Ямар ч ар өөрийн хаалгагүй хамгийн дээд зэрэгээр шалгуулсан. шалгуулахдаа зүгээр ч шалгуулаагүй. Ёстой орох ёстой бүх мөрдөнгүүд нь орж сууж байгаа шалгуулж ирсэн. Одоо тэгэхээр та яг бизнес яг ямар ямар салбарт яаж өргөжиж явж байна? Өмнөд Африкт алтны уурхай Араб хоттой нийлж эзэмшиж байгаа гэдэг мэдээлэл байгаад байгаа. Энэ үнэн үү? Африкт нэг хэсэг уул уурхайн яг чиглэл дээр, энэ алтны чиглэл дээр жоохон судалж оролдлого хийсэн. А Африкийн гол түүхий эд яг алтан дээр бол энэ чинь нөгөө нэг экспортлдог газар нь Араб байдаг. Нэгдсэн Эмират руу энэ чинь экспорт нь гол хийгддэг. Тэр утгаараа тэнд бас жоохон энэ чинь бас нэг хөгжүүлд нэг шинэ зам гаргачихъя гээл бас нэг 3 жил шахуу тэрэнгээр их явлаа. Одоо таны ер нь бол хөрөнгийн одоо нийт үнэлгээ гэдэг юм уу? Та ер нь яг ямар хэмжээний хөрөнгөтэй хүн юм бол? Өө сүртэй юм байхгүй. Зүгээр төлсөн татвараараа ярих юм бол нэлээн татвар төлсөн. Аа яг татварынхаа хэмжээгээр тийм хэмжээний хөрөнгө цуглуулсан гэвэл за тэгсэн бизнесмэнүүд ер нь 90% нь байхгүй дээ Монголд тийм бизнесмэнүүд. Харагдах байдал нь их бас нэг дуулиантай, шуугантай хүн харахад сүртэй харагддаг л баг. Гэтэ нэг айхтар тийм хөрөнгө мөрөнгө цуглуулад байгаа юм байхгүй шин. Сул хадгалах мөнгө гардаггүй шүү дээ, ер нь яг бизнес хийж байгаа хүмүүст. Энэ чинь аль болохоор эргэлдүүлэх сонирхолтой шүү дээ. Тэрнүүгээр чи мөнгө хийж байгаа юм чи. Мөнгө хүнийг эвддэг гэдэг шүү дээ. Яг эвддэг юм уу? Яг эвдэрхийг нь ил гаргадаг юм уу? Тийм, мөнгө бол хүнийг эвддэггүй байх уу? Мөнгө гэдэг чинь өөрөө тийм ид шидтэй. Яг хүний мөн чанарыг л гаргадаг байх. Хэн бэ гэдгийг чинь л ил гаргаж өгдөг байх. Тэрнээс биш мөнгө бол эвдэнэ гэж байхгүй шүү дээ. Хүн ямар байснараа л байгаа. За, дараа нь миний сэдэв. За, энэ дугтуйн дахь сэдэв маань хонгил гэдэг нэртэй сэдэв байна. За, ямар хонгилын тухай ярьж байгааг та шууд мэдж байгаа байх тий. Тэгэхээр тэр хонгилоор одоо өстөж чирүүлсэн цор ганц хүн бол та биш. Зөндөө олон хүмүүс тэр хонгилоор чирүүлсэн. А та юугаараа өөр вэ гэхээр түрүүлж дуугарснараа л өөр байх магадгүй. Таны үед чирүүлж исэн тэр хонгил өнөөдөр байна уу? Байгаа бол юугаараа ялгаатай? Тийм. Мэдээч хэрэг энэ бол байсан. Хууль хүчний байгууллагыг өөрийнхөө хувийн ашиг сонирхлоор ашиглаж исэн шүү дээ тэр үед. Зөвхөн яг одоо бол төр бизнест маш их өндрөөр оролцдог болцсон болохоор төр өөрөө бизнесээсээ том болцсон. Хамгийн том бизнес нь төр өөрөө болцсон. Тийм болохоор төрийн эрх мэдэлтнүүд нөгөө мө бизнесмэнүүдийг дээрэмдэх нэг сонин биш болцсон, тэр жижигхэн болцсон бизнесмэнүүд чи. А төрийн албан хаагч, төрийн эрх мэдэлд байгаа улсууд чинь тэр насаараа бизнес хийсэн хүмүүсээсээ баян болцсон байхгүй. Тэгээ төр гэдэг чинь өөрөө асар их мөнгөтэй бизнес болчхоод байгаа байхгүй. Тийм болохоор бизнесмэнүүдийг хонгилдох, дээрэмдэх шаардлагагүй болцсон. Тэр нар чи их жижигхэн болцсон. Магадгүй улс төрчид нэгнээ өрсөлдөгчөө намнах зорилгоор хонгил эзэмшиж байгаа дүр нь солигдсон болохоос ш тэр хонгил бол байгаа гэдэгтээ та санал нийлэх өнөөдөр. Яг тодорхой хэмжээнд байгаа штэ. Тодорхой хэмжээнд заавал байж л таараа. Энэний чинь баталгаа нь өөрөө манай улс яагаад ийм буруу явж байна, яагаад ийм өндөр авилгалтай байна. А тэрнүүгээр бид нар чинь бол дэлхий дээр толгой зөгч байгаа штэ. Бид нар чинь яг Африкийн орнуудтай мөр зэрэгцээд байж байгаа штэ. 114 дугаар байранд байгаа бид нар. А нөгөө бужигнаал одоо сайд нараа зодоол дайн дажин одоо мундаг том жагсаал болол байгаа Непал, Индонез эдэр гээл одоо сая нэг хэсэг болдоос Шри Ланка гээл одоо Мексико ийм тентгүүл боллоо. Тэгэхэд Непал ч өөрөө 107 дугаар байранд байдаг шүү дээ. Биднээс биш харьцангуй гайгүй. Тэгэхээр бид нар бүр ийм долоон ийм маш муу үзүүлэлтэн дээр байгаа шүү дээ. Авилгалаараа. Авилгал гэдэг чинь энэ төрийн эрх мэдэл дээр аягүй том эрх мэдэл дээр байгаа хулгайг л хэлж байгаа. Тий, тэгэхээр та бүхний ярьж исэн, орж гарч исэн тэр хонгил одоо бол байгаа гэж хараад байгаа байхгүй юу? Таны үед бол нөгөө бизнесийг дээрэмдэх тийм шуналаар ашигладаг байсан ба шүү дээ. Өнөөдөр бол улс төрчид өрсөлдөгчөө намнах эрх мэдлийн тэр зодоондоо тэр хонгилыг хэрэглээд байгаа юм болов уу? Нөгөө хэрэг хэрэгтэй цаг үедээ хэрэг болдог гэж. Сая одоо энэ их хурлын дарга, ерөнхий сайд эднэрийн хоорондын тэмцэл дунд тийм ээ. Бараг тэр хууль зүйн сайд ч хэлж илүү те. Аливаа хэрэг хэрэгтэй үедээ хэрэг болдог. Хэрэг нь болоогүй үедээ тэрийг хэрэг бишээр байлгаж байдаг. Одоо энэний л нэг том жишээ сая одоо хамгийн сүүлийн жишээнүүд дээр харагдаж шдээ. Энэ том том эрх барьж байгаа нам дотор одоо хүчнүүд чинь хоорондоо эрх мэдлийн тулалдаан боллоо ш тийм ээ. Дайн боллоо ш эрх мэдлийн төлөө. Тэр тулааны хамгийн том зэвсэг нь нөгөө хонгил шүү дээ. Нөгөө эрх мэдэл гэдэг чинь би түрүүн танд хэлсэн. Нөгөө асар их том бизнес болчхоод ш төр гэдэг чинь өөрөө. За, тэгэхээр дараагийн шууд үргэлжлээл миний сэдэв явж байгаа. Таны бизнесүүдтэй холбоотой, за мөн таны нөгөө шалгагдаж ирсэн хэргүүдтэй холбоотой маш олон гомдлууд байдаг л да. Тэгэхээр хамгийн нэгдүгээр гомдол бол Сергей Паушек гэдэг хүний гомдол байгаад байдаг. Энэ хүн Алтан дорнод Монголыг Ганболд гэж хүн Монгол улсын засгийн газартай нийлж байгаад надаас дээрэмдэж авсан гэдэг. Нөгөө 8 хийсэн хүн чинь дараа нь гомдсон байж тээ. Гомдлог байх юм байна тэр чинь. Бид хоёр нөгөө 8 хийсэн юм нь надад зарсан компани надад бүртгэгдээгүй өөр энэ тэндээс өрнүүд гараад ирнэ шүү дээ. Тэгээд зарцуулсан байгаа мөнгө төгрөг нь бас яг зориултын бусаар зарцуулагдаад өөр тийшээ шилжиж мэлжижсэн эднэр. Иймэрхүү хоорондын шинээр үүссэн нөхцөл байдал дээрээс маргахаар тэр хүн маань өөрийнхөө тухайн үедээ жоохон хүчтэй талд ороод хуулийн эрх мэдэлтэй байсан талд нь ороод миний эсрэг тиймэрхүү юм ярьсан. Одоо янз бүрийн тийм юм байхгүй бах өөр сүүлд надтай бас ярьж л байсан. Тэр чинь бас хүний нутагт бизнес хийх гээл хүн хүний царайг харж, шарыг харж шарвж, харыг харж шарвж байгаа юм тийм шүү дээ. За Монгол улсын засгийн газар надтай нийлнэ гэж юу ах вэ? Би ямар Тийм, гэхдээ үндслүүд нь болохоор тэр чинь нэг жилийн өмнө их сонин байгаад байдаг л да. Өөрөөр хэлбэл за яг одоо. Түрүүний та хэллээ, нөхцөл байдал өөрчлөгдөөд нэлээд дарам шахалтууд, татварын одоо нөхцөл байдлууд нэлээд өөрчлөгдөөд ингээд компани дээр нь бол ялчгүй хүндрэл үүссэн. Тэгээ тэр хүн дээр баахан хэргүүд үүссэн. Ингээд шахаанд оруулж байгаад компанийг худалдаж аваад Ганболд гэж хүн Алтан дорнод Монголыг худалдаж авсны дараа тэр хүн дээр явж исэн бүх хэргүүд хаагдсан байдаг. Тухайн үеийн хууль зүйн сайд Нямдоржгоо эд нар л одоо хамгийн их манертай үзэж исэн шүү дээ. Яг аль нутгаас гарал үүсэлтэй байлээ, хэнтэй илүү их ойрхон байж болох уу? Яаж Нямдоржгоо надтай ойрхон миний хүн байх вэ? Юу гэж Нямдоржгоо миний талд үйлчилж тэдний нутгийн жих аим шүү дээ хоорондоо. Тийм, би дээрээс нь увс биш шүү дээ яаж яагаад. Тэгэхээр тэр нам мам гэдэг юм чинь тийм мундаг нөлөөтэй том тэр нэг том улс төрчийн фракц гэсэн над тийм харьяал байхгүй. Тэгэхээр та нар өөрсдөө логикоор бодоод үз. За, хоёрдугаар гомдол нь <clears throat> мөн л Алтан дорнод Монголтой холбоотой. 650 сая доллараар үнэлэгдэх хувьцааг минь Ганболд гэж хүн луйвардаж авлаа гэж бас л 650 сая доллар биш хоо, 650 сая төгрөг үлгэд 650 сая доллар гэдэг чинь 2500 бүр хаа хамаагүй юм болчих шүү дээ. Тэр гомдол ер нь ямар учиртай юм бэ? Бас тэр шийдэгдсэн үү? Мэдэхгүй, тэр тэгээ маргаан царгаан явж л байгаа тэр жижиг сажиг юмнууд компани хоорондын ойлголцлууд байдаг шүү дээ. Манайд нэг ажиллаж исэн нөхөр л нэг тийм юм ярьж явсан гэсэн. Энэ компани 100% хувьцааг нь би л эзэмшиж ирсэн анхнаас. За, та хоёрын гомдол гэдэг сэдэв явж байгаа шүү дээ, тий. Нэг асуулт аман дээр гарч ирээ цааш нь залгиж чаддаггүй. Энийг чи хаагаас өмнө асууч. Эхнэрийн гомдол тайлагдсан үү нэрээ? Тайлагдсан байх уу? Таны чинь Facebook-ээр олон нийтийн сүлжээгээр хүүхдүүдтэйгээ уулздаггүй их муу аав гэх юм шиг уншиж байсан. Тэр үнэн юм. Хүүхдүүдтэйгээ хамгийн сүүлд хэзээ уулзсан байгаа? Би одоо төрсөн цагаас нь хойш хамт байгаа шүү дээ. Одоо ч гэсэн хамт байгаа. Манайхан ч одоо хүний амьдралыг тааж мэдэхгүй юм аа их тийм мэдэмхийрж ярих дуртай хүмүүс их байдаг шүү дээ. Танихгүй юм байж мэдэмхийрэл хүний амьдрал, ах хуу, бизнес хамаг юмыг л шүүгээл тунгаагаал дүгнээл ингээд идэг хүмүүс ч байдаг. Санаатай тийм бодлогооч байдаг, санамсаргүй тийм бодлогооч байдаг баг. Тэгэхээр энэ бүх үйл явц ямар нэгэн одоо таны хэлдгээр санаатай хатгаас байсан, бүлэглэлийн одоо захиалга байсан гэж та ярьж байсан шүү дээ. Энэ ер нь яг тийм юм байсан уу? Өө мэдэхгүй, одоо тэрийг нэг ярих сонирхол алга. Тэр одоо тэгэл болох юм болдгоор бол болох ёстой байсан байлгүй. Тэгэл болсон юмыг одоо болсноор нь л хүлээж авахаас өөр яах вэ? Монголд яг захиалгыг бүр тийм хэмжээнд хийдэг те, нарийн төлөвлөдөг тийм операц байгаа гэж үзэж байгаа. Мэдэхгүй байж болно шүү дээ. Яагаад болохгүй гэж. За, хаачих уу? За, сэдэв. За, би сэдвээ нээнэ. За, миний энэ сэдэв ад үзэгдэх зориг гэдэг сэдэв. Анх Ганболд гэдэг хүнийг харж байхад тэр үед бол тийм эрэлсэн донгорог шиг залуу харагддаг байсан. Одоо бол мохсон хутга шиг тийм хүн санагдчихээн. Энэ одоо улс төрд ингээд comeback хийх дүр бүрдүүлчихэд байж гэнэ үү эсвэл насны намар ийм болгочоод байдаг юм уу? Яг байгаагаар л байна уу? Эсвэл ингээд зориггүй болцсон уу та ер нь? Хүнд ч гомдохоо байчиж ерөөсөө хүн ч одоо нэг тийм бүр ингээд ингэж гоё хор гардаг юм байна уу? Миний тэр нэг анх нөгөө нэг харсан дүрээс өөр дүр болохоор л гайхаад асууж байгаа байхгүй. Тийм. Мэдээж хүний залуу нас гэдэг чинь ялгаатай л байгаа бах тий. Тэгээ одоо чи одоо гарцаа авахгүй одоо 55 хүрээ явж шít. Насны ялгаа бол байгаа. Мэдээж хэрэг. Ямар ч хүнд. Аа нөгөө талдаа нэг одоо үндсэн үзэл бодлоосоо ухарсан урвсан юм байхгүй. Тэгэхээр яг хөө би энэ бүх зүйлийг нийгмийг жоохон ухаараасаа тунгааж бодоосоо гэдэг үүднээс хэлж ярьдаг болохоос биш, зорилго нь бол энэ нэг ямар нэгэн албан тушаал, ямар нэгэн сонголтонд очих гэж байгаа огт биш. Би сонгуул Монголд амьдралдаа ганцхан удаа орж үзсэн. 20 онд. Тэгэхээр хамгийн хэцүү бие даагч 16 онд дэвших билүү? 16 онд би дэвшиж байгаагүй. Би 20 онд ганцхан удаа бие даагчаар орж ирсэн. Намайг эрх баригч намаас нэр дэвших үү гэдэг санал байсан. Яг би тухайн үеийн ман намд байж байгаад гарч ирсэн. За, наадхны чинь тухай ярья. Тэнд эрх барьж байгаа нам дотор та байсан шүү дээ. Тэнгүүд тэнд яг тэр намын тогтолцоо, тэр намын систем чинь бол нам ялахын тулд бүх одоо нам зүтгэж байгаа залуучууд тодорхой хэмжээний эрх мэдэлд хүрнэ гэдэг нэг тийм бооцоо тавиад л цаг хугацаагаа зарцуулаад явж байгаа шүү дээ. Тэнгүүд та тэндээс ингээд гарчиж байгаа шүү дээ. Эргээд харахад дэмийч гарчуудаа гээд алдсан тийм харамсах зүйл байдгүй. Намдаа байж исэн болвол бас нэг өөр гам болдог юм шүү дээ. Тэгэлгүй яг би тэр намдаа байсан бол өөр гам болдог. Шадар сайд ч юм уу. Магадгүй. Магадгүй. Одоо миний үеийнхэн чинь бол бүгд л одоо яг л мөр зэрэгцээл хамт явж исэн найз нар ч одоо энэ Зандын Шадар байна. Энэ Сангийн Сайж Авхлан байна ч гэх юм уу те. Чи инх хоёр ч гэх юм. Бүгд л бидний багын найз нар шүү дээ. Бид нар бүгд л одоо яг ийм төвшөнд ирсэн л явж байна. Яг л тэр үед л би хамт л байсан. Би тэрнээс гараад өөрийнхөө замналаар яваад одоо яана би тийм албан тушаалд байсан бол би огт хэзээ ч тэгж нэг секунд ч харамсаж үзээгүй. Энэ хүсэж мөрөөдөж байгаа хөгжиж хүрч болох ийм боломжуудыг алдаж байгаа гэдэгт л би их харамсдаг. За уучлаарай. 20 онд нэр дэвшиж байгаа штэ. Бие даагаад. Гэхдээ өөрөө ганцаараа дэвшээгүй. Баахан бие даагчдыг 45 билүү хэдэн 46 бие даагчд бид нар 46 бие даагчдын баг бүрдүүлээд улс төрийн нэг гамбит нүүдэл хийгээд л орсон байгаа штэ. Тэр олон бие даагчид сонгогдоно гэж та итгэсэн юм уу? 2020 онд бие даах буюу хамгийн одоо эрсдэлтэй, хамгийн бүтэлгүй, магадлал аягүй муутай өнцгөөс нэлээн хүчтэй бид нар орж исэн. Тэгээд тухайн үедээ бид нар бас энийг булхай болсон гэж үздэг. Тэгээд бид нар ялагдсан бие даагч нар. Яг ялагдсан хүн болгон булхай гэдэг шалтгаанд үздэг л дээ тий. Ялагдсан тал болгон л тэгж ярьдаг. Тэгээд л яг хуу тэг одоо тэрийг дуурайсан юм уу мэдэхгүй. Тэрнээс үлгэрлэсэн юм уу мэдэхгүй. Ямар ч байсан 24 оны сонгуулиар ардын намын тухайн үеийн удирдлагууд нь тэр Оюун-Эрдэнэ Амар Баясгалан эд нар баахан тийм салбар салбарын тэргүүний гэсэн эрдэмтэй номтой баахан залуучуудыг жагсаалтаар оруулж ирээв үсттэй. Ардын нам. Тэрийг чинь уг нь бид нар 20 онд л танд санал тавиагүй тэр жагсаалтанд орох ч байдаг юм уу? Өө жагсаалт мэгсаалтанд гэж санал тавьж байгаа зүгээр ардын нам арч нам алиад нь нэр дэвших үү гэдэг санал асууж ирсэн. За 24 оны сонгуулиар 24 оны сонгуульд би дэвшихгүй гэдгээ хэлж ирсэн. Нам гээд яриад шүү дээ. Яг хэн танд саналыг тавьж ирсэн? Нөгөө намын дарга нь л тавьж шүү дээ. Оюун-Эрдэнэ. Оюун-Эрдэнэ ч тавьж ирсэн, Лугантөмөр ч тавьж ирсэн. Аль алинтай л гайгүй сайн мэнд бустай харилцаатай байдаг. Тэгээ яагаад та татгалзсан юм? Гол нь нэг албан тушаалд очиж сонгогдох гэж л ингэж исэн биш тэгэл ингээд нэг хүмүүсийн нэг үгүй гэдгийг би нотолж үзүүлж шүү дээ. Тэгээд байна уу эсвэл өөр бизнесийн хувийн тийм эрх ашгийн юм. Одоо би үгүй гэдгээ нэгдүгээрт нотолж үзүүлж байгаа. Би тэгэх гэж энэ бүх юмыг ярьж үглээд ингээд эсэргүүцээд шүүмжлээд өөрөө нэг сонгогдож эрх мэдэлд очих гэж тэгээгүй маа гэдгийг л би одоо нотолж үзүүлсэн гэж бодож байгаа шүү дээ. Үндэсний технологийн компани болох Эхлэл Групп нь салбар бүртээ манлайлан Монгол улс болон Монголын залуусын нэр хүндийг олон улсын тавцанд өндөр дөрвөхийг зорин өдөр бүр хөгжин дэвших үндэс суурийг бүтээн ажиллаж байна. Эрхэм харилцагч, хамтрагч танд гүн талархал илэрхийлье. Technology leads the future. Powered by people. Эхлэл Групп. Та өөрийн нэвтрүүлэг ток шоутай болмоор байна уу? Танд нэг багц олон камерын зураг авалт хэрэгтэй юу? Та өөрийн хүссэн контентыг олон нийтэд шууд хүргэмээр байна уу? Тийм бол анхаарлаа наашаа хандуулаарай. Live streaming олон камерын мэргэжлийн багийн цогц үйлчилгээг үзүүлж байна. Та хаанч, хэзээ ч, хэдийд ч өөрийн телевизийн багтай болсон мэт сэтгэ. Бусдыг нь бид гүйцэтгэе. Live stream. Be live. Та өнөөдөр засгийн газарт дүн тавиач. Ямархуу ажиллаж байна? Мэдэхгүй одоо өнөөдрийн засгийн газрыг сайн гэж хэн ч хэлэхгүй л байна. Бидний нэг том надад харагддаг дутагдал бол нөгөө залгамж халаа гэдэг юм байдаг۔ Засгийн газар гарч ирэхээр дахиад бүх юмаа шинээр завчаал эхэлдэг. Өмнөх баахан хийцэн юмнууд нь хаягддаг. Дээрэс нь аль ч засгийн газар мэдсээр биш асар аймар үрлэгэн бодлого явуулдаг. Адаглаад хамгийн наад зах нь шинэ сайд очихороо өөрийнхөө өрөө тавилгаа шинэчлээд эхэлдэг. Түр зуурын зочид буудалд очиж байгаа шүү дээ уг нь бол. Тэр хүний сууж исэн сандал, сууж исэн диван миван тэр нийтийн төсвийн хөрөнгөөр татвар төлөгчдийн мөнгөөр бий болсон юм шүү дээ. Тэрийг хэдэлж хэрэглээд дараагийнхаа хүнд яг тэр сандал ширээгээ өгөөл салж унтал нь хэрэглэх л ёстой. Наад зах нь оновчгүй юмнууд асар их мөнгө өндөр үнээр хийдэг. Уул цоолж түнэл хийнэ, агаар дээгүүр дүүжин тээвэр хийнэ. Эсвэл огт тэрийг ойлгодоггүй усан тэнэг гэж бодогдмоор, эсвэл энийг мэдсээр байж мөнгө угааж байна даа гэж хардагдахаар ийм л хоёр зам байгаа шүү дээ энд чинь. Энэ намрын энэ улс төрийн Монгол Ардын 8 дотоод хагарал тэмцэл байна шүү дээ. Одоо яг чимээгүй болцсон байгаа боловч үргэлжилж магадгүй. Энэ тэмцлийг та яг яаж харж байсан? Бүр том утгаараа бол надад бол энэ бидний 800 жилийн түүх л харагдсан. Амар Баясгалан хаан, Оюун Эрдэнэ хаан, Зандан Шатрах хаан, Хүрэлсүх хаан, одоо энэ хаадуудын л одоо эрх мэдлийн төлөөх нөгөө бидний яг том утгаараа харах юм бол ийм 800 жилийн түүх л харагдаж байгаа. Нөгөө талдаа мэдээж хэрэг тэр том амттай, асар их мөнгөтэй, асар их эрх мэдэлтэй том одоо эрх мэдлийн төлөө тэмцэлдэж шүү дээ. Тэрнээс биш одоо яг тайлбарлаж байгаа нь бол гэнэн нөгөө хонь ард түмэндээ та тайлбарлах юм бол эрх мэдэлтний өнцгөөс тэгэх юм бол энэ чинь бол би ард түмэндээ илүү их хайртай гэж зодолдоод байгаа биз дээ. Үгүй, би ард түмэндээ илүү их хайртай гэж. Худлаа шүү дээ, тийм биз дээ. Тийм биш шүү дээ. Тэгэхээр та бол аливаа юмыг том зургаар нь өшгөний ардах өрнөж байгаа үйл явдлаар нь харж байгаа байх гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр магадгүй нөгөө баялгийн зодоо хэн эзэн байх вэ гэдэг зодоо явсан гэдэг ийм бас юм уу яваад байгаа. Энэ талаас нь та ер нь юу гэж харж байна? Тийм шүү дээ. Энэ чинь тэр их мөнгө, тэр их баялаг, түүхийн эд энэ бүх юмыг одоо хяналтандаа байлгаж байгаа чинь төр болцсон, тийм ээ. Төр чинь өөрөө асар их бизнес хийдэг болцсон. Тэгэхээр тэр бизнесийн мөнгөний урсгал, эрх мэдлийн чинь төлөө явж байгаа зодоон шүү дээ. Тэгэхээр бид нар ийм уул уурхайн тодорхой хэмжээний баялагтай, тэгээ ийм их авилгалтай, ийм их эмх замбраагүй бодлоготой улс бол эрсдэл нь бол Африкийн орнуудын жишиг рүү орох аягүй их эрсдэлтэй. Дараагийн энэ үргэлжлүүлье гэж одоо энэ сэдвээ бэлдсэн байсан. Баялагын хараал гэдэг сэдэв. Тэгээ үргэлжлүүлээ явчих. Уул уурхай дээр түшиглэсэн эдийн засагтайгаа хэр одоо энэ цаашаа замналыг нь ер нь та яаж харж байна? Тийм, энэ хөгжилтэй уул уурхаагаар хөгжсөн улс орнуудын жишээг харах юм бол уул уурхаагаас олж байгаа орлогыг хөрөнгө оруулалтын үндэс гэж ашигладаг. Зөв ашиглах. Уул уурхайн орлогоо. Жишээ нь одоо манайх уул уурхаагаас олж байгаа орлогоо хөдөө аж ахуйн салбар, аялал жуулчлалын салбар гэдэг юм уу. Одоо тэр IT технологийн салбар, хиймэл оюун ухааны салбар ч гэдэг юм уу. Ийм салбарууд руугаа санхүүжүүлэх. А бид нар харамсалтай нь уул уурхаагаас олж байгаа орлогуудаа дандаа эргэж мөнгө олдоггүй, хөгждөггүй, утгагүй салбарууд руу те. Нэг орон сууц барьдаг ч юм уу. Нэг ямарваа нэгэн эргэлтгүй, шаардлага аягүй багатай халамж тараадаг ч юм уу. Эсвэл нэг сумын төвүүд, аймагуд дээр нэг соёлын ордон ч юм уу, нэг тийм нэг хэрэгцээгүй шахуу нэг ийм юмнууд барьдаг. Оюутолгойн гэрээн дээр таны байр суурь энэ нь ер нь хэр зөв Монголд ашигтай хийгдсэн гэрээ юм уу, ашиггүй хийгдсэн үү? Ашгаа хүртэх болоогүй байгаа юм уу эсвэл? Би зөвхөн хардах эрхийнхээ хүрээнд бол энэ бол ашиг сонирхол орсон гэрээ гэж үздэг. Тэр яг харамсалтай нь бол бид нар ийм том мөнгөн дүнтэй ийм том гэрээн дээр бол Эрдэнэтээс доош доогуур нөхцөлтэй, Эрдэнэтээс бага татвар авдаг. А дээрэс нь манай улс өөрөө төр засаг чинь олон улсын үнэлгээгээр авилгалдсан улс гэдэгтээ толгой цохиод явж байгаа улс шүү дээ. Тэгээ тийм улсын тухайн үеийн эрх мэдэлтнүүд чин шударгаар энэ гэрээг хийсэн гэдэгт би итгэдэггүй. Тэгэхээр манайхан бол ширээн доогуур тодорхой хэмжээний шан харамж аваад нөгөө талдаа найр тавьж өгсөн байх магадлал аягүй их харагддаг. А тэр бол гадаадын хөрөнгө оруулагчийн буруу огт биш. Тэр чинь ашигтай л гэрээ хийх бодно шүү дээ. Хоёр тал 8 хийж байгаа бол хоёулаа аль болохоор ашигын төлөө би эрмэлзэнэ. Тэр хүн өөрөө танхимаа өгөөд тэр бүх нөгөө үзэж байгаа бүх нь өөрөө танхимаа өгөөд өөрөө юм яагаад өөрөө өвдөглж өгч байхад би өвдөглүүлж аваад ашиг цол бүх юм хүртэхийн төлөө барилдаж байгаа хүн шүү дээ. Энэ чинь хоёр тал тэгж л 8 хийж байгаа шүү дээ. Энэний чинь асар том муу жишээнүүд нь Африкийн зөндөө жишээнүүд байгаа шүү дээ. Уул уурхайн гэрээнүүд. Дандаа тухайн улсынх нь эрх мэдэлтнүүд нь дандаа ийм маягаар гэрээ хийчихсэн асар их алдагдaltaй. А хөгжилтэй улс орнуудын жишээ яг ижил төстэй яг тэр компани чинь өөрөө Канада, Америк энэ хөгжилтэй улс орнууд дээр гэрээгээ аятайхан хийчихсэн л байгаа шүү дээ бас. Харилцан ашигтай, өндөр татвар төлөхөөр, өндөр ногдол ашиг төлөхөөр, төсөв зардлаа хэтрүүлэхгүйгээр хэтрүүлсэн тохиолдолд ийм торгуул хяналттайгаар энэ тэр гээд ийм нөхцөлтэйгээр хийчихсэн л байгаа шүү дээ. Тэгээ тэр нь явж л байгаа шүү зүгээр. Хөгжилтэй улс орнуудын сайн засаглалтай авилгалгүй улс орны жишээн дээр, а муу засаглалтай авилгалтай улс орны жишээн дээр ийм л гэрээ үүсэж гарч ирж шүү дээ. Тэгээ үр дүнд нь бид нар зөвхөн хүүний мөнгө гээд өнөөдөр өдөр бүр 10 тэрбум төгрөг төлж ийн гэж тооцоол гаргачаал зарим их хурлын гишүүд орилоол шүү дээ хөөрхий. Зарим нь гаслаа, зарим нь зөв өө гэдэл. Гэхдээ чи ямар ч энгийн тоо мэдэхгүй, бизнес мэдэхгүй ямар ч хүнд ойлгомжтой шүү дээ чи. Өнөөдөр зүгээр сууж байгаад 10 тэрбум төгрөгийн өрөнд ороод идэг. Уг нь баялагын ашиг л болж идэг тийм ээ. Тэгсэн энэ зах зээлийг мэддэг, ойлгодог хүний хувьд энэ алдааг залруулах ямар боломж байдгийн болов уу, байдаггүй юм болов уу? Ер нь бол аль ч тохиролцоо, гэрээ, хамтын ажиллагаа гэдэг бол үргэлж харилцан ойлголцол дээр явдаг. Тэгэхээр энэ бол хэзээ ч болдог асуудлууд ойлголцоод өөрчлөгдөөд харилцан ашигтай үргэлжлээд явж болно. Энэ бол зүгээр ойлголцож тохиролцох л асуудлууд. Энэ дээр тодорхой хэмжээний ур ухаан, чадвар гаргаад ойлголцоод тэгээ үр ашигтай болгоол засаал алдаагаа засаал явах ёстой. Жишээлбэл Оюу толгой дээр сайжруулах боломжийг танаас асууя. Та нар санаж л байгаа Оюу толгойн гэрээ анх хийгдсэнийх нь дараахан манай олонний танил одоо нийтлэлч, улс төрч, одоо соён гэгээрүүлэгч нар, эдийн засагч нар олон хүмүүс энэ олон улсын гэрээг оролдох юм бол нэг центээр ч болов хөдлөх юм бол бид нар дэлхийн хоригт орно. Бараг л олон улсын банк санхүүгийн харилцаа зогсно, SWIFT-үүд хаагдана эдэр гэл. А гэтэл сая сүүлд энэ чинь нөгөө Оюун Эрдэнэ засгийн газрын үед байх шүү нөө саяхан тийм ээ. Энэ чинь нэг 2.4 тэрбум долларыг бүр нойлсон шүү дээ. Тэгтэл одоо энэ чинь сүйд болоод олон улсын харилцаа байхгүй болоод нөгөө хөрөнгө оруулагч компани маань гарч яваал бид нар дэлхийн хориг моригд орсон юм юу ч байхгүй л байгаа үстэй. Тэгэхээр энэ чинь өөрөө аливаа бизнес гэдэг чинь ингээ ойлголцоод уян хатан ингэж явж болдог л байхгүй юу. Аль ч улс орон Монгол хүн шиг Монгол улсад хайртай байх ямар ч боломжгүй. Нэгдүгээр үнэн бол энэ. Монгол хүн Монгол улсдаа л хайртай. Тэрнээс Орос, Англи, Америк, Япон, Хятад хэн ч Монголд тэгж энэ Монгол улсыг хөгжүүлж ирсэн Монгол маань яаж байгаа бол энэ тэр гээл зүүдэлж босч ирдэг тийм гадаад хүн гэж байхгүй. Гадаад улс орны тэргүүн ч гэж байхгүй. Энэ бол нэгдүгээр үнэн. Хоёрдугаар үнэн бол өнөөдөр Монгол улс геополитикийн том тоглогч улс орон биш. Тэгэхээр Монгол улсыг яаж залхих вэ? Яаж сүйрүүлэх вэ? Яаж хорлох уу гэд Кремльд юм уу, Цагаан ордонд юм уу, Евро парламент дээр юм уу тэр одоо Хятадын засгийн газар нууц төлөвлөгөө боловсруулад байгаа юм нэг ч байхгүй. Бидний энэ хөгжихгүй байгаа, бидний энэ авилгал аваад байгааг тэндээс тусгай тагнуулын байгууллагууд нь гадаадын зааж өгөөл улсаасаа ингэж хулгайлаарай гэд сайд дарга нарт эрх мэдэлтнүүдэд зааж өгөөл Монгол улсыг хөгжүүлэхгүй хамаг юмыг бариал байгаа юм байхгүй. Бид нар хөгжихгүй, дампуу ийм тэнэг байгаа нь бидний өөрсдийн л муугийнх. Сая 500 мянган квадрат километр газар нутгийнхаа нэг хүрэхгүй хувь дээр нь 60% хүн ам нь нягтаршчаад эндээ метро барих тухай мунхаглаад сууж шít. Манай ард түмэн өөрөө тодорхой хэмжээний хөгжөөгүй байна. Харанхуй байна. Хов живэнд их итгэмтгий байна. Хүний дүр төрхөнд их итгэмтгий байна. Хийсвэр юманд их дуртай байна. Мунхаг байна. Гэнэн байна. Залхуу байна. Тийм. Аливаа юманд дүн шинжилгээ хийх дургүй байна. Тэгэхээр ийм нийгэм яг л ийм төлөөллөө, ийм удирдагчдаа сонгож гаргаж ирж байгаа байхгүй юу? Ямар байх ёстой юм тэгээд ард түмэн таны хүслээр? Одоо харагдаж байгаагаар бол яг өнөөдрийн байдлаас бол нэг хоёр төрлийн л төрийн эрх мэдэлтнүүд биш. Нэг нь нэг боловсралтай хулгайч, нөгөөх нь боловсралгүй хулгайч. Харамсалтай. Айгүй харамсалтай ийм цаг үед л амьдарч байна. За, энэ сэдэв маань баялагын хараал гэдэг сэдэв байгаа учраас асуучихъя гэж бодож байна л да. Одоо өнгөрсөн хугацаанд бидний ер нь баялгаа яг ямар зарчмаар ашиглаж ирэв ээ? Жишээлбэл, одоо бид нар нэг хэсэг бүтээгдэхүүн хуваах гэрээ гэж хийлээ. Тогтвортой байдлын гэрээ гэдгээр баялгаа өглөө тий. Тэгээ сүүлд одоо энэ Оюу толгой хувь эзэмших ёстой байна гэж явлаа гээд ингээд энэ олон хувилбарууд, түрүүний гэнэтийн ашигын 68% гээд маш л олон янзын хувилбараар баялагаас үр ашиг хүртэх гэж үзлээ. Тэгээ сүүлийн нэг 15-аас 18 жилийн цаг хугацаанд Монгол улс нэг ойролцоогоор 100 орчим тэрбум долларын ирц баялаг экспортод гаргасан баг. За, дээрэс нь энэ төр засаг гэдэг чинь ард иргэд, аж ахуйн нэгжүүдээс татвар гэж юм авч байгаа. За, ингээд харах юм бол дээрэс нь гадаадын зээл тусламжууд гэж зөндөө юм авч байна. Энийг түрүүн хэлдэгтэй адилхан оновчтой зөв зүйл зарсан бол тэр Дубай байдаг юм уу, Сингапур байдаг юм уу, тийм хэмжээнд хөрвөл хүрэхээр хэмжээний цаг хугацаа болгон болон санхүүгийн боломж тодорхой хэмжээнд байсан байна. Тэгээд нөгөө дахиад буцаал нөгөө бөөс гэж ярьдаг шиг л нөгөө л авилгал штэ. Анагаах ухааны хэлээр бол энэ чинь өөрөө ойлголтоор бол хорт хавдар гэсэн үг байхгүй. Энэ хорт хавдраас л бид нар салах ёстой байхгүй юу. Тэгээ энэ хорт хавдартай байгаа цагт бол хүн эрүүл болж чадахгүйтэй адилхан энэ авилгал гэдэг юм байгаа цагт бол улс орон хөгжинэ гэсэн ойлголт огт байхгүй. Тэгээ энэ хоёр ном чинь ээлж цээлж түр барихаараа хамгийн түрүү авилгыг л багасгах нь, одоо авилгын эсрэг тэмцэж чинь гээд бүх төрийн албан хаагчид нь компьютер дээрээ авилгын эсрэг нэг тэтгэе гэдэг уриа лооз наачаал ингээл тэмцээд л байгаа шүү дээ. Яаж тэмцэхийг таныхаар яаж энэ авилгыг байхгүй болгох вэ? Яг хоо мэдээч хэрэг сайн жишээ дэлхий дээр зөндөө байна. Муу жишээ ч байна. Авилгалтай тэмцэх нэрийн доор авторитар дэглэмийг тогтоочж байгаа арга зайлууд энэ парламентаа устгаад энэ олон ургалч үзэл санаа бодол намуудаа устгаад ганц хүний эрх мэдлийг тогтоочж байгаа тийм муу жишээ зөндөө шүү дээ. Хойд Солонгосоос ахуулаад эсвэл одоо тэр Туркменистан Берди Мухаммедов гэдэг нөхөр тийм ээ, одоо 30 орчим жил засаглаж байгаа тийм 30 орчим жил засаглаж байгаа Беларусын Лукашенко гэдэг хүн байна. Тажикстаны тэр одоо Эмомали Рахмон гэдэг хүн байна тийм ээ. Бас л 30 жил засаглаж. Эд нар чинь бол яг л анх гарч ирэхдээ би нэг л удаа сонгогдоно, дахиж сонгогдохгүй гэж л амлаж гарч ирдэг. Манай хойд урд хоёр хөрш ч гэсэн бас л үндсэн хуулиа өөрчлөө бүгдээрээ ингээд сонгоцсон улсууд л байж байдаг. А тэглээгээ тэр улсууд авилгалгүй болцсон уу? Үгүй шүү дээ. Тэр авторитар дэглэм чинь тэр хүнийг тойрон хүрээлсэн тэр хүний гэр бүл авилгалдаж байгаа байхгүй юу? Бусдууд нь зүгээр тэр авилгалын эрх мэдлийг улам их өөрийнхөө хүрээнд л авчирч байгаа. Тархмал байсан авилгалыг зөвхөн өөр дээр авчирч улам их томруулж эрх мэдэлтэй болж байгаа хэлбэр байхгүй. Манай улс бол одоо улс төрийн тогтолцооны хувьд бол мэдээж олон ургалч үзэлтэй, парламент засаглалтай, таны хүсэж байгаа тийм тогтолцоотой улс бол байгаа тийм ээ, таны одоо зөв гэж боддог. А ерөнхийлөгчийн институц яг ямар өнөөдрийнхөөсөө ямар түвшинд байх ёстой гэж боддог вэ? Эсвэл яг энэ хэвээрээ эсвэл илүү эрх мэдлийг нь дээшлүүлэх, бууруулах ч байдаг юм, өсгөх ч байдаг юм уу энэ дээр? Тий, ер нь бол ямар засаглалтай байх вэ гэдгийг бол бид нар 1992 оны үндсэн хуулиар сонгоцсон тийм ээ. Ингээд хөндлөнгөөс харахад бол манай засаглал жоохон хоёртдсон засаглал байдаг. Тэгэхээр ерөнхийлөгч нь тусдаа нэг засгийн газар, а парламент нь дахиад тусдаа нэг засгийн газар байгуулад байгаа. Тэгэл үеийн үе хоорондоо зодолдож идэг тийм ээ. Тэгэхээр үеийн үед л яг ерөнхийлөгч засгийн газар хоёрын хооронд зөрчилдөөн үүсэж идэг. Багабантугай гэдэг одоо ерөнхийлөгчөөс ахуулаад өнөөдрийн ерөнхийлөгч хүртэл дандаа засгийн газар хооронд ерөнхийлөгчийн ийм зөрчилдөөн үүсэж явж ирсэн. Гамбит нэвтрүүлгийг Live Stream Mongolia үзүүлж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Эхлэл Group, powered by People. За, манай нэвтрүүлгийн дараагийн нэг хэсэг. Энэ хоёр хүний нэгийг нь сонгоно уу та? Үгүй яана одоо манай хоёр дарга л байна да. Үе үеийн те хоёр X дарга байна. Аа. За, ястай мэдэхгүй. За, инх болдгоор сонгоё. Ямар үндэслэл та ямар одоо шалтгаанаар сонгов? Яг хоо Энхболд намын дарга Энхболд гэж байх үед, ерөнхий сайд Энхболд гэж байх үед би тэр намд байсан. Тэр утгаараа арай илүү сайн мэддэг юм болов уу гэдэг утгаараа. А энэ хоёр хүний үйл ажиллагааг та ер нь ямар шүүмжлэлтэй өнцгөөс яаж хардгийг, алдаа нь хаана хаана байсан гэж? Одоо алдаа нь бол ерөнхийдөө намынхаа тэр дээд одоо гол шийдвэр гаргадаг нөлөөллийнхаа хүмүүстэйгээ нийцэх гэж, таалагдах гэж тэгж явж байгаа л аль аль нь алдсан байх гэж би боддог. А хувь хүмүүсийнх нь бас яг тэр ажлыг эрхэлж чадж байгаа юу? Одоо улс орны хэмжээнд тийм том өөрчлөлт реформыг хийх улс төрийн зориг зүрх байсан уу эд нар гэдэг дээр бол их дутагдaltaй байх. Аль аль. Та намаас, Монгол ардын намаас гардаг шалтгаан нь Энхболдтой ямар нэгэн холбоо хамаарал байх уу? Тухайн хүн одоо үзэл бодол хуваарилалт янз бүрийн юм таалагдахгүйгаас болж таны шийдвэрт ямар нэгэн нөлөөлсөн юм байгаа юу? Тий. Надад хэтэрхий тийм нэг консерватив, тийм нэг хуучинсаг арга барилтай болоо даа гэж тухайн үед маань харагддаг байсан. Тэгээд би тэндээс гарч. Жишээ нь тэр нь одоо яаж ярьж? Тэг яг нөгөө л нэг том нам гэдэг чинь тэгэл нэг тийм нэг одоо ёс жаяг тэр одоо төвшингүүд ч гэдэг юм уу те, тэгэл одоо ерөнхийдөө тийм нэг даргыг царайчилсан, даргаа шүтсэн ч байдаг юм уу тухайн. Тэгээ нэг ийм нэг тиймэрхүү нэг арга барил, тийм бүтэц зохион байгуулалт надад огт таалагддаггүй. Дараагаар нь тэр дарга нь унах юм уу, сулрахад эргээд нөгөө талдаа очиод хаан үхсэн хаа мантугай гэж дараагийнхыгаа шууд. Яг коммунист намын шинж үл байгаад байсан. Тийм, ер нь муухай шүү дээ. Ер нь тэр муухай ужигирсан 100 жилийн настай намын тэр нэг муу талууд нь айгүй их бас байдаг нам шүү дээ. Тэгэхээр одоо мэдэхээр Намар Баясгалан гэж сонгогдсон. 19 оны үед гэсэн үг. Намайг байх үед бол жоохон байсан тий. Яста намын бол доогуур албан тушаалт байсан. Улс төрийн өнцгөөс нь харах юм бол одоо ингээд уначихлаа штэ тийм ээ. Ялагдчихлаа. Тэнгүүт нь та энийг яг юу гэж харж байна? За яста хэлэхэд маш хэцүү. Яагаад гэвэл энэ хүнийг одоо хэвлэл мэдээллээр хууль зүйн сайд нь, ерөнхий сайд нь өнөөдрийн те зарлаж байгаа шиг хэрэгт холбогдсон хүнийг өнөөдөр ямарваа нэгэн хариуцлага шийтгэлгүй өнгөрөөвөл энэ намын энэ цааш цаашдаа хувь заяанд бол их сөргөөр нөлөөлөх байх. Нийгэм бол хүлээж авахгүй байх. Ийм хуйвалдагч нарын Одоо тэр хэрэг нь хэрвээ өмнө байх юм бол тийм ээ. Тий, энийг мэдээж хэрэг хуулийн хяналтын байгууллага тогтооно гэж ярьдаг тийм ээ. За энэ хүн дээр хариуцлага тооцлоо гэж бодоход энэ хүн бол өөрөө өнөөдрийн тооцож байгаа улсуудынхаа бас нэг л эд анги эрэг шуурга. Энэтэй тооцож байгаа улсууд бол өөрөө өөртөө хариуцлага тооцож байгаа мэт, өөрөө өөрийнхөө хөл рүүгээ гар руугаа буудаж байгаа мэт ийм нэг л системийн улсууд шүү дээ. Нийгэм бол өнөөдөр бол төрийг бол хулгайч, нүрсний хулгайч, ийм тийм гээд ингээд ойлголттой байсан. Энэ дээр нь нөгөө эрх мэдлийн төлөөх энэ тэмцэл дунд чинь бол илүү их нарийн, нандин хөнжил доторхын задалж гаргаж тавьсан шүү дээ. Дэлгэрэнгүйгээр. Тэгэхээр нийгэм бол хүлээлттэй байгаа. А аль ч цаг үед ард түмэн талх горьддоггүй. Талх хүсдэггүй, цус хүсдэг. Шударга ёсыг хүсдэг. Тэгэхээр заавал тэрийг тайлахын тулд тий, тэгэхээр гарах хэрэгтэй байгаад байна гэсэн үг. Золиос хэрэгтэй. Золиос, тий. Магадгүй. Яагаад гэвэл энэ аливаа юм чинь бас нэг цаг хугацаатай. Эхлэл төгсгөлтэй тийм ээ. Хязгаартай. Хязгаартай. Энэ хязгаар чинь бас одоо арай л давчаад шít нөгөө нэг аягах гэдэг юм чинь дүүрээд халиад юм тийм ээ. Нэг талаасаа нөгөө талаасаа энэ чинь бас том зургаараа харах юм бол нийгмийн бүгд нэг мөчлөг дуусчаад нь штэ. Бидний чинь энэ нийгмийн мөчлөг нь дуусчаад өөрчлөгдөхгүй байгаад штэ. Яг энэ мөчлөг дотроо заваарад байгаад штэ. Тэгэхээр нийгэм бол шинэ цаг үеийг хүсэж байгаа. Монгол Ардын намын одоо лидер бол Учрал тийм ээ. Учралын ер нь яг та магадгүй дараагийн зорилго нь ерөнхий сайд болох. Тэгээ цаашаа л байхгүй гэж байна. Яг лидерийн хувьд та яг яаж үнэлж хөндлөнгөөс нь харахад? Одоо ингээд мэдээгээр өнгөрсөн өдрүүдэд гарч илээ хөдөө орон нутгаар яваад үнэхээр зөв юм ярьж байна. Тэгэхдээ. Бид нар бүгдээрээ мэднэ шүү дээ. Дандаа зөв юм ярьдаг шүү дээ. Тий. Ер нь бүгд л аягүй зөв юм ярьдаг шүү дээ ярихаараа. Хүмүүст юу таалагдахыг мэддэг шүү дээ. А тий, эд нар чинь энэ тал дээр аягүй мундаг. Яг зөв юм ярьдаг. Тий. Амьдрал дээр хэрэгжилт нь яг эсрэгээр байдаг. 52 үрс. Насанд хүрэгчдийн нэвтрүүлэг байна даа. Миний хувьд танайх бол дандаа том том улс төрчдийг л надаар дүгнүүлэх гээд би одоо арай илүү Хүрэлсүх гэдэг хүнийг таних юм уу даа. Та түрүүн хойш ер нь бол таньдаг гэдгээ л бариад байна уу те? Тий, таньдаг, арай илүү таньдаг гэдгээ л барьж байна. Тэрнээс биш одоо нэг сайн харьцаж байгаагүй таньж байгаа танихгүй хүнээ бол одоо дүгнэнэ гэдэг хэцүү шүү дээ. Нэг нь 30 гэр бүл, нөгөөх нь тэр 30 гэр бүлтэй би тэмцэнэ гэдэг ийм хоёр газраас байгаа. За, түрүү хэлсэн тийм ээ, бүгд зөв гоё юм ярьдаг. Хэрэгждэг нь байдаггүй. Тэгэхээр тэрийг бол надаар хэлүүлэхгүй бүгд л дүгнээд дүнгээ тавина шүү дээ. Ярьсан амлалтууд Хүрэлсүх нь ч байна уу, Оюун-Эрдэнэ ч байна уу, Баттулга ч байна уу, Элбэгдорж ч байна уу, Алтанхуяг ч байна уу, Сайханбилэг ч байна уу, тийм ээ. Бүгд л гоё гоё юм яриад сүр сүр мэдэгдлүүд хийдэг. Хэрэгжиж гин үү? Эрх мэдэл нь дутсан уу? Байна уу? Гээд л үзэх юм бол мэдэхгүй одоо. За, та яг наад шалгуураараа Хүрэлсүх дээр ямар дүн тавих вэ? Би бол одоохондоо Хүрэлсүхийн яг амлаж исэн юмнууд хэрэгжээгүй байгаа л гэж бодож байна. Улс удирдагч нар өөрчлөгдөх чухал уу эсвэл ард түмэн өөрчлөгдөх нь чухал уу? Аль нь вэ? Хамгийн чухал нь мэдээж ард түмэн. Сонгогч ард түмэн гэдэг чинь өөрөө аягүй том хүч байхгүй юу? Дэлхийн аль ч улсын эрх мэдэлт нь засгийн газар ч байна уу, төрийн тэргүүн ч байна уу, бүгд ганц айдаг юм ард түмний үймээн самуун. Ард түмний үймээн самуун гэдэг нь өөрөө бухимдал, цөхрөл, итгэл барагдсаны үндсэн дээрээс бий болдог. Эцсийн үр дүндээ төр засгийн эрх мэдэл барьж байгаа улсуудад ч маш халтай. А нийгмийн амьдралд ч өөрөө их халтай байдаг. Яг бол ард иргэд өөрөө бухимдсан ард иргэд өөрөө удирдлагагүй үр дагавар нь хортойгоор гарч ирдэг. Энэ дундаас овжин өөр залтай өөдгүй эрх баригч гарч ирэх эрсдэлүүд аягүй өндөр байдаг. Нийгэм чинь өөрөө цөхөрсөндөө юу ч хамаагүй сонгодог штэ дараа нь. За, тамай сэдэв рүү оръё. За, миний сэдэв Баян Монгол гэдэг сэдэв байна. Та энэ сэдвийг яг аль утгаар нь ойлгож байна? Ер нь бол өөдрөг талаас нь ард иргэд нь чинээлэг хангалуун. Тэгээд эмх замбраатай, хөгжилтэй, хөгжлийн тодорхой дэлхийн одоо жишигт байдаг улс орнуудын хэмжээнд очсон тийм сайхан чинээлэг байх энд юуг л харж байна. Офшор данстай тэр улс төрчдөө харах юм бол Монгол бол үнэхээр баян байгаад байдаг тий. Мэдээж хэрэг маш буруу штэ. Энэ чинь нөгөө бидний сонгосон хөгжлийн модель огт биш штэ. Бид нар чинь эрх тэгш, ур чадвар, хурд, эрсдэл хийх чадвар бүх юмороо өрсөлдөж ийн чинь зах зээл дээр өрсөлдөж амьдрах юм зах зээлийн загварыг сонгосон байгаа шүү дээ уг нь. Тэгээ бид нар тэрийг ийм улс төрийн нөгөө клиентелист бодлогоор ингэж хэрэгжүүлж ингэж явуул энэ чинь мэдээж хэрэг шударга бус. Одоо Бизнес таван толгой гэдэг компани, төрийн компани тийм ээ. Хамгийн том борлуулалт хийж байна өнөөдөр Монголд. Тэгэхэд Эрдэнэс таван толгой өнөөдөр сүүлийн 5 жил гэхэд сүүлийн 5 жилийн дотор гэхэд 8 их 80 төгрөг, 8 гаруй их 80 төгрөгийн ийм зүгээр одоо хөрөнгө оруулалтууд хийсэн баг жишээ нь те. Утаагүй түлш гэдэг нэртэй асар их утаатай зөндөө хүн ордож өгсөн те. Тэр холдинг компанидаа 2 300 тэрбум төгрөг өгдөг Эрдэнэс Монгол гэдэг. Тэгэхэд л өөрөө менежменттэй л компани шүү дээ. Тэгэхээр зүгээр менежментийн компанидаа тийм гэх мэтчилэн энэ чинь нөө уг нь бол иргэн бүр хувьцаа эзэмшигч нь шүү дээ. А гэтэл хувьцаа эзэмшигчдийнх нь ногдол ашиг ч байхгүй, зөвхөн сонгуулийн өмнө нэг жоохон ногдол ашиг өгнө. Санал худалдаж авах зорилгоор. Бусад үед бол тэрийг ийм утгагүй асар их хөрөнгө оруулалт хийждэг. 8 гаруй их 80 төгрөг гэдэг чинь одоо 2.5 тэрбум доллар шахуу мөнгө байхгүй юу? Чи асар том мөнгө шүү дээ. Хөгжлийн асар том юм. А гэтэл өнөөдөр тог нь тасраад дулаан доголдоод нэг турбин нэг тогоогоо тэр 40 жил, 60 жил, 70 жил болсон тогоогоо сольж чадахгүй байгаад нь шүү дээ. Мөнгө байхгүй. Тэгсэн мөртлөөсөө Английн хөлбөмбөгийн багт хэдэн сая доллар өгдөг. Тий. Go Mongolia баян байгаа. Гадаадын инфлюенсерүүд хэдэн сая доллараар авчирдаг. Гоё харагдах тал дээрээ. Гоё харагдахдаа биш байхгүй да. Энэ чинь дандаа хулгай явагдаад байна шүү дээ. Мөнгө угаалга явагдаад байна шүү дээ. Тэрийг зарцуулж байгаа жишээлбэл хүн өөрийнхөө хувийн компани дээр юм хэзээ ч тэгж хийхгүй шүү дээ. Өөрийнхөө хувийн компанийн мөнгийг хэзээ ч тэгж гарч байгаа мөнгө биш учраас, тийм ээ. Тэрнээс биш тийм тэнэг хүмүүс байна гэж байхгүй. Тэгтэл одоо Physical Asia гээд саяхан болж байгаа нэвтрүүлэг болж байхад төрөөс 1 центний дэмжлэг туслалцаагүйгээр Монгол улсыг яаж сурталчилж байна? Энэ үрлэгэн мунхаг өндөр зардалтай болох юм дотор чинь асар их том хулгай нуугдаж байгаа. Би Уругвай гэж улсын одоо ерөнхий консул гэдэг статустай байдаг. Уругвай гэж улсын ерөнхийлөгч намайг томилсон. Өргөмжит консул лөө? Тэгээ өргөмжит консул байж байгаа. Би сая өнгөрсөн жил ерөнхий консул гэдэг одоо дээшээ нэг юугаар ахисан. Энэ бол Монгол улсаас томилогддог албан тушаал биш. Би Уругвай улсын ерөнхийлөгчөөс томилогдсон. Тэр улс гэхэд Монголоос 10 дахин жижигхэн газар нутагтай. 150 мянган метр квадрат. Бас яг хоёр том хөрштэй Бразил, Аргентин гэдэг. Тэр хоёр нь хоёулаа бас авилгалчсан хоёр том зах зээл. Яг манайхтай адилхан хамт. Үндсэн хуулиндаа уул уурхайг бүр хориглочихсон. Огт байдаггүй. Үндсэн хуулинд нь уул уурхай огт ашигладаггүй. Тэгсэн мөртлөөсөө дотоодын нийт бүтээгдэхүүн нь манайхаас 5 дахин том. 100 тэрбум долларын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй. Нэг хүн амд, нэг хүнд оногт нь 30 гаруй мянган доллар буюу баруун Европын хэмжээнд улс орнууд. А тэр улсын гол хүчин зүйл нь юу вэ гэхлээр тэр улс дэлхийн топ авилгалгүй 10 улсын тоонд ордог. Тэнд сайд дарга нар нь зүгээр автобуснаас буугаад гүйгээд ажилдаа явдаг. Автобус нийтийн тээвэрт чиглэдэж ард түмэнтэйгээ суугаад манайхаар бол тэр Баян хошуу тэр нэгдүгээр хорооллын эцэст нэг хоёр өрөө байранд очиод унтдаг байхгүй юу. Манай улс төрчид эдийн засаг нь тэр улсаас 5 дахин жижигхэн байж аж дээр нь шүү маш их уул уурхайтай байж аж манай улс төрчид хаана амьдардаг? Бизнесмэнүүдээсээ том амьдардаг шүү дээ. Баян чинээлэг, тийм ээ. Тэгээд нийтийн мөнгөөр асар өндөр үнэтэй импортын хамгийн өндөр бензин иддэг, хамгийн өндөр үнэтэй Lexus, Toyota джипнүүд унадаг үстэй 300 Lexus. Тэгээ гадаад руу бизнес классаар нисдэг. Дэлхийн хамгийн ядуу ерөнхийлөгч гээд. Тэгэлгүй яг Хосе Мухико гээд уржин нас барчихсан л даа өрхөө. Тэр хүн бол дэлхийн хамгийн ядуу ерөнхийлөгчээр тодорч ирсэн. Тэгээд тэр хүн бол одоо зүгээр ингээд өөртөө оногдсон ерөнхийлөгчийн төсвөө бүгдийг улсын эмнэлгээ нислэгт хэрэгтэй болгох, улсын эмнэлгээ шинэ сүүлийн үеийн тоноглолтой лабораторитой болох ийм юмнууд руу зарцуулаад өөрөө болохоор нэг тохоо нурагдсан ноосон цамцтай нэг тайрсан винтовтой ийм нэг хамгаалагчтайгаа цуг хотын захад нэг банзан байшинд амьдардаг, нэг астгүй Volkswagen гэдэг нэг 60-аад оны машинтай, тэгээ зам дээр гар өргөж байгаа замын машинд дагдаад ажилдаа очичдөг ийм хүн байсан. Ерөнхийлөгч. Ерөнхийлөгч нь. Авсан цалингийнхаа, авж байгаа цалингийнхаа 70-аас 80% нь нөгөө хавдартай өнчин өрөөсөн хүүхдүүдийн сан тандивалждаг. Тийм Тэгэхээр энэ тогтолцоондоо байна уу? Эсвэл тэр улс төрчдөд байна уу? Нөгөө хүний сэтгэлгээ, ард түмний сэтгэлгээнд байна уу? Хүмүүжил, хүний сэтгэлгээ, хүний ухамсар. Дэлхийг чинь хувь хүмүүс л өөрчилдөг шүү дээ. Дэлхийн түүхийг та нар мэднэ шүү дээ. Монголын улс төр ч гэсэн хувь хүн асар том зөв ухамсар хүмүүжилтэй хувь хүн гарч ирээд энэ улс орныг оргонгоор нь эргүүлж болно шүү дээ. За би дараагийн сэдэв нэ. А тэгээ хулгайгүй болохоор ингэж хөгжиж болдог байхгүй юу? За, хобби гэдэг нэртэй сэдэв байна миний сэдэв. Улс төр бол анх таны зорилго байсан бол одоо хобби болчихсон юм болов уу гэж харж байгаа байхгүй юу? Одоо танд аймаар тэгж нөгөө нэг өмнөх шиг магадгүй 20 жилийн өмнөх шиг халуун ширэмэн дээр гараа тавьж тийм эрсдлээс айхгүй тэгж улс төр тэгж хандаж исэн болвол одоо өнөөдөр магадгүй нам байгуулах ч байдаг юм уу? Эсвэл буцаад нэг намд орох ч байдаг юм уу? Тэгээ дараагийн хоёр сонгуульд ямар дүрээр улс төр үйл явдалд орох гэж байгаа? Би иргэдийг аль болохоор холигдуулахгүй зөв сонголт хийгээсэй гэдэг өнцгөөс л дараагийн улс төрд одоо чиглүүлэгч нь байх л тийм сонирхолтой. Одоогийн бидний байгаа нөхцөл байдал ер нь бол сонголтгүй сонголтыг санал болгоод идэх. Түрүүн таны хоёр зураг харуулад нэгийг сонгож байгаа шиг. Энэ их харамсалтай. Энэ нөхцөлд бид нар бас дараагийнхаа альтернативыг хайх л ёстой, боломжгүй зүйл гэж байхгүй. Бид нар энэ дээр бойкотлох ёстой шүү дээ. Бид нар сонголтгүй сонгуул гарч ирэх юм бол энэ дээр эсэргүүцдэг байх ёстой шүү дээ. Та нар санаж байгаа бол 2021 оны сонгуулиар бол би бол. Цагаан хуудсыг дэмжсэн. Би энийгээ ил тод Facebook-аар зарлж байсан. Тэгэхэд нэгдүгээр байранд МАН орсон, тийм ээ. Хоёрдугаар байранд Энхбат гэж хүн орсон. Гуравдугаар байранд цагаан хуудас орсон. Дөрөвдүгээр байранд Эрдэнэ гэж хүн орж исэн. Та нар санаж байгаа бол одоо бараг, тийм ээ. Тэгэхээр тэр хүмүүст таны улс төрийн дараагийн нүүдэл сонирхолтой байгаа байхгүй юу? Сая 24 оны сонгуулиар харж байхад бол МАН бол одоо бас л яг хуучин фейсээр дахиад орсон бол бараг ялагдана даа. Таамаглалын хувьд. Тэгэл эднэр бол тэр том консерватив хуучны нам байж аж стандарт бус шийдвэр гаргаал цоо шинэ гаднаас залуучуудаар нүүрээ хийж байгаад орж ирсэн, тийм биз? Гоё харагдаж тий. Гоё харагдаж, тийм ээ. Тий. Нэг талдаа бол тэр чинь оруулж ирж байгаа хүнд өөрийн дэмжих кнопнууд. Нөгөө талдаа нийгэмд гоё харагдаж байгаа салбарын дэвшилт шинэчлэгдэж байгаа гэж байгаа. Нөгөө талдаа нөгөө нийгэм чинь тий нийгэм шүүмжлээд сэтгүүлчид та нар шиг улсууд чинь ингээд баалаад бууд ихээр огт мэдэхгүй дандаа гадаадад сургууль төгсөө дөнгөж сая ороод ирсэн улсуудыг та нар яг алийг буутах вэ? Ийм хүмүүс асар ихээр орж ирлээ. Энэ чинь бас нийгэм талдаа бол бас сайн зүйл шүү дээ. Нийгмийн шахалтын үр дүн гарч ирж шүү дээ. Нийгмийн шахалтыг мэдэрч маневр хийж, тэгэхээр энэ улс төрчид ч гэсэн энэ эрх барьж байгаа шийдвэр гаргагч нар бол дараа дараагийн сонгууль дээр бол бодно шүү дээ. Хэнийг дэвшүүлэх вэ? Тэгэхгүй бол энэ маань ингэж болохгүй юм байна шүү. Гэ, тийм ээ. Тэрнээс одоо ингээл нэг сонголтгүй сонгуульчтэй одоо тэгээ одоо яа их өвдөгээл та хоёр нэг ийм нэг хоёр зураг тулах тавьчаал надаар сонгуулах гээд идэх шиг ийм юм бол. Сонгууль чинь яг л ингэж болдог байхгүй. Харин тий. Тий. Сонгохын аргагүй нөхцлүүд ингээл тавьчихдаг бид нарт. Тэгээд одоо намаасаа гарлаа штэ. Өөрийнхөө замналыг сонгоод явлаа. Өнөөдрийг хүртэл одоо дандаа фейлдлээ, бүтэлгүйтлээ. Одоо ингээд ерөөсөө улс төрийн хувьд ерөөсөө амжилтанд хүрсэнгүй штэ. Тэгвэл магадгүй өнөөдөр яг тухайн үеийн Гамболд шиг яг тэр дараагийн Гамболдод үг хэлээч гэвэл та юу хэлэх вэ? <laughs> Ганцаарддгийн шүү, дэмий шүү, зүгээр намдаа байж исэн дээрээ гэл. Үгүй би тэгж хэлэхгүй. Би тэгж хэлэхгүй. Би тэрийг үзэл санаа зарчмынхаа төлөө ганцаардсан ч бай, унасан ч бай, зөв юмны төлөө яваарай л гэж хэлнэ. Та бол одоо нэлээд амжилтанд хүрсэн, бизнесээ эхлүүлсэн, улс төр тодорхой хэмжээнд ингээ явж байгаа үед өдий хүртэл намайг Бацаан гэж харах ийм хандлага байгаад байна. Бацаан нэртэй хөтөлж байна. Бацаан нэртэй хөтөлж байна гэдэг ингээ ярьж шахуу үг гэдэг шүү дээ. Яг тэр үед хүнд яг юу бодогддгийг. Жишээ нь хадрах сэтгэл төрдөг юм уу? Одоо өөрийгөө батлахыг хүсдэг юм уу? Яг яадаг юм бол? Би одоо мэдэхгүй. Би залуу сэтгэлгээтэй юм болов. Нэг талдаа, нөгөө талдаа танай нэвтрүүлэг хүртэл надад бол насан туршидтын нэвтрүүлэг санагдчих. Би насан туршаагүй юм шиг, насан туршидтын юмд орж байгаа шиг санагдчих. Тухайн үед яах вэ тэгэл нөгөө хэтэрхий өөрийнхөө замналаар өөрийнхөө эрх чөлөөгөөр явцсан ч юм уу. Тийм хүмүүс чинь тэр нөгөө төр засаг, жаяг, дээдс, дарга эднэр гэсэн тэр юмыг бол хүлээн зөвшөөрдгүүдээ л тэгж яаж явах л та. За миний төгсгөлийн сэдэв жинзээ гэдэг сэдэв. За жинзээ үеийнхний тухай таны сэтгэлийг сонсох гэсэн. Жинзээгийнхэнтэй ажиллаж байна уу? Ер нь бол залуу хүн гэдгийн онцлог бол дэвшилт үзэлтэй байдаг байх. Хүний бие даасан байдал хариуцлагатай байхад нар гэсэн дандаа нэг ийм жоохон амбицлаг шинж чанарууд штэ. Ер нь бол тэрнээс биш Gen Z гэхээр шаардлага тавихаар шууд буруу хараад ажлаа хийе явчихдаг гэтэргээд ийм тэнэг тэнэг юм ярьдаг тэр тодорхойлолт бол биш штэ. Манай дээд үеийнх нь манай үеийнх нь одоо тэр Gen Z-ийнхний дээд үеийнх нь энэ дараагийн үеийнхнийг асар их эвддэг. Одоо асар их тийм цүнх баригч гэж нэр томьёо долоо огчд нар гэдэг ийм нэр томьёогоор залуучуудыг хүмүүжүүлэх гэж оролддог. Тэр мундаг инфлюенсер дуучид муучдыг улс төрийн сурталчилгаа мурталчилгаандаа ашигладаг. Худлаа үнэн сул хэргэм тэмдэг медалиар энэ хүмүүсийг ингэж тархи толгойг нь эргүүлдэг. Тэгээд харамсалтай нь тэр дэвшилт үзэлтэй байх ёстой шинэ үе. Цоо шинэ цаг үеийг илэрхийлж байгаа, цоо шинэ цаг үеийг төлөөлж гарч ирж байгаа цоо шинэ үе шүү дээ. Тэр үед маань ийм хуучин сэтгэлгээтэй аягүй их байдаг. Би тэрэнд нь их харамсдаг. Бүр надаас долоон дор хуучин сэтгэлгээтэй байдагт нь харамсдаг. Гавьяат тамирчин гэл ингэ. Хөдөлмөрийн баатар. Социализмын үед миний өвөө тээврийн жолооч хөдөлмөрийн баатар. Гурван Сүхбаатарын хадан, хөдөлмөрийн баатар авчихсан. Окей, тэр цаг үеийн тийм байхгүй юу? Тэр систем нь тийм байсан байхгүй юу? Нийгмийн тогтолцоо нь тийм байсан. Тэрнээс өмнө отгож инс өгдөг байсан. Бас тэрний өмнө отгож инс өгдөг байсан. Одоо тэрийг авдаг залуучууд гэдэг шарай байхгүй юу? Та нар бодоод ямар логик байна бод доо. Бизнесмен хүн өөрөө өөрийнхөө төлөө, өөрийнхөө мөнгө, бизнесээ өсгөж арвижуулахын төлөө ажиллачаад хөдөлмөрийн баатар болж байгаа. Логик байна уу? Эдийн засгийнхаа хөгжил, нийгмийнхаа хөгжлөөр бид нар ямар байранд байгаа дэлхий дээр хөгжилтэй улсад орох. Тэгэхэд ямар их гавьяат эдийн засагч нарт шударга ёс нь алдагдсан, авилгалаараа дэлхий дээр тэргүүлж ямар их гавьяат хуульчтай. Логикгүй байгаа даа. Манай энэ шинэ үеийн Gen Z нар ичихгүй ийм социализм үеийн одон медаль аймаар дуртай. Соёлын тэргүүний ажилтан л гэн, гавьяат л гэн, ямар юу л энэ чинь социализмын үеийн шал өөр цаг үеийн ойлголт шүү дээ. Мангар хуучинсаг байна, аймаар хуучинсаг байна. Аягүй хуучинсаг байна. Та бүхэн шинэ үеийн залуучуудаас өөр юм хүлээж байгаа. Тэгэлгүй яах юм бэ? Дэвшилтэт үзэл гэдэг чинь шал өөр юм байхгүй юу? Дэвшилтэт үзэл гэдэг чинь өөрөө цаг үеэс түрүүлж хөгжиж цаг үеийнхаа төлөө манлайлагч нь болохыг хэлж байгаа байхгүй юу? Тэгэхгүйгээр зүгээр би Gen Z, би супер гэж тийм ойлголт байхгүй л та. Гамбит нэвтрүүлгийг Live Stream Mongolia үзүүлж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Эхлэл Group, powered by People. За, манай нэвтрүүлгийн төгсгөлийн хэсэг. Ингээ бүх сэдвээ хаалаа. Эхний асуултаа. За, та энэ дөрвөн сонголтоос нэгийг нь сонгоно. Та энэ дотроос дайсныг заана. Сэргээ Бавшог, Дорилогжав, Голомтын Баясгалан, Халтмаагийн Баттулга. За, аль нь ч биш дээ. Надаа энэ хүмүүс дайсан биш. Тухайн цаг үедээ л дайсан байсан. Тухайн цаг үедээ үзэл бодол байр суурийн өөр өнцгүүд байсан. Тэгээд үргэлж л бид нар өөр хүнээрээ л байна. Аа, хэнтэй нь хамгийн том зөрчилдөж байсан? Мэдэхгүй, одоо аль алинтай нь л тэгэл би ч бас тэгэл залуу халуунч байж тэгэл аль алинтай нь л эрх мэдэлтэй байхад нь тэгэл зөрчилдөж байсан да. Хамгийн том зөрчилдөж байсан магадгүй хөндлөнгөөс харахад Дорилогжав байсан болов уу гэж боддог۔ Бас янз янз доо харьцангуй дээ, бүгдэнтэй л зөрчилдсөн шүү. Аа, тэгэхдээ нэгийг сонгоно та. Хэнтэй нь хамгийн их хагаралт. Хамгийн гэдэг дээрээ төвлөрөөл тий. Хамгийн их Монголоос баяжаад гарсан харийн хүн гэдэг утгаараа Power Shock нэм болоод. <laughs> Дараагийн асуулт. Та хэнтэй нь илүү ойр дотно харилцаатай вэ? Занданшатар, Хүрэлсүх, Доржханд, Ганбаатар. За, түрүүн дайсан асуусан бол одоо анд нөхөр асууж. За, өөрхий Занданшатартай гэмгүүдээ одоо уулздаггүй ч гэсэн нэг тийм нэг гэмгүй гайгүй гэмгүй бид хоёрын дунд ч одоо янз бүрийн улс төр хамтарсан юу ч байхгүй болохоор тэгээд сая тэр намрын халуун улс төр халж байх үед найзыг чинь одоо тэр танай дүү нар чинь ингээд хагаралдаад байна штэ. Тэнгүүд нь бас найзыгаа өмөөрөө алийнхын салд ороогүй. Аль нэг салд ороогүй. Найзыгаа өмөөрөх тийм сэдэл төрөөгүй юу? Байгаагүй. Надад чинь тэгсэн үгүй ард талд нь ерөнхийлөгч байна. Танаар өмөөрөх шаардлага байхгүй. Одоо нөгөө юу хийх газар юу хэрэггүй гэдэг билээ, тэр шиг одоо тэрэнд бол би ёстой жинхэнэ хэлэв шүү дээ. Таны үнэлэмжээр хэн нь хамгийн сайн ерөнхий сайд байсан бэ? Санжийн Баяр, Сүхбаатарын Батболд, Норовын Алтанхуяг, Лувсанамсран Оюун-Эрдэнэ. За яг хоо эдийн засгийн өсөлт хамгийн өндөр байсан үеэр нь бодох юм бол Сүү Батболд. Оюутолгойн гэрээ хийгээд Оюутолгой уул уурхайн яг цикл таарад тэгж их өссөн. Алтанхуяг гуайг бас яг зэмлэх юм биш. Энэ чинь яг уул уурхайн циклийн үнийн яг уналтан дээр маань ерөнхий сайд болоо гараад ирсэн. Тэгэхээр бас Алтанхуяг гуай бол бас их юм хийсэн шүү. Халуун ширгэн дээр суусан л болохоос ш. Бас гарцаа байхгүй их юм бүтээсэн. Тий. А бүгдээрэнд нь бол надад бол нийцдэггүй дутагдлууд байна. Оюун Эрдэнийн хувьд Хэн ч сонгогч нарын нийгмийн хүлээлтийг хангаж чадаагүй. Яг Оюун Эрдэнэ түрүүн би хэлсэн яг шинэ огт цоошин шинэ парламентыг хүчтэй болгож ийнэ гэж тийм ээ нэрэнд дор 126 олгоод цоош нь хүмүүсийг нэг мэргэжлийн кадрууд гэсэн бас нэг жоохон салхи оруулаа Оюун Эрдэнийн нэг давуу тал нь. Тэр нь яг Оюутолгойн нэг 2.4 тэрбумыг бас нэг канселд чадлаа да. Тод харагдах юм нь ердөө тэр л байх шиг байна даа. Одоо тэрнээс дөрвүүлэнгийг би одоо шүүмжилж дөрвүүлээл надад таалагддаг. Хэн нь төрөөс төрсөн тэрбумтан биш вэ? Чойжилсүрэн, Дэлгэрсайхан, Сүү Батболд, Цагаан. За, би эд нар дундаас бизнесийн хувьд арай сайн мэдэх, дээр үеэс багаа сайн мэдэх нь Дэлгэрсайхан. Дэлгэрсайхан тий, Дэлгэрсайхан 90 оноос л 8 хийж байсан. Хаягдал төмөр гаргадаг байсан энэ мэднэ. Махны бизнес хийдэг байсан энэ мэднэ. Манай Монголын хамгийн том мах бэлтгэгч байсан. Дараа нь уул уурхай орсон, одоо сайд майд хийгээ явж байгаа. Тэгэхээр та мэдэхийгээ сайн мэдэхээр нь сонгож явна гэсэн үг тийм ээ. Төрөөгүй. Дэлгэрсайхан угаасаа мөнгөтэй байсан. Тий. Өөрөө аль хэзээний мөнгөтэй байсан. А зүгээр тэр мөнгөнийх нь сайн муу тэр мэрийг би дүгнэж. За, танд эрх нь байвал хэнийг нь баривчилж авчрах вэ? Сайханбилэг, Мөнхбат, Элбэгдорж, Эрдэнэбилэг. Надаа эрх нь байсан ч би баривчилж авчрахгүй. Тэгэл тэр явдаг журмаараа л явах байх үү. Тэгээд ер нь энэ дөрвийг авчрах ёстой гэж боддогоо баривчилж. Хүсвэл баривчлаад авчирна шүү дээ. Өнөөдрийн эрх мэдэлд байгаа улсууд. Тэгээ танд эрх нь байвал яах вэ? Мэдэхгүй. Бас адилхан хүсэхгүй эсвэл ингээл хараал байж явах юм уу, эсвэл улс төрийн ямар нэгэн тохиргоогоо хүлээгээл. Яг би яг баривчлаад авчирдаг надад эрх нь байсан бол би дөрвүүлэнг нь аваад ирнэ. Авчирвал авчирна, хүсвэл авчирна гэдэг байгаа шүү дээ, тий. Тэгэхээр хүсэхгүй байгаа гэсэн үг. Яг авчрах зорилгоо бол болохгүй байгаа гэсэн үг, тийм ээ. Тий, зорилгоо болохгүй л шүү дээ, тийм ээ. Хоорондоо тохироо байдаг юм уу, нөхцөл байдаг юм уу, улс төрийн нарийн ширийн болзол байдаг юм уу? Тэрийг бол мэдэхгүй шүү дээ. Ямар ч байсан хүссэн хүмүүсээ бариад аваад ирдэг үсттэй. Бөмбөрцөг бөөрөнхий одоо бол хаана бол хаана барина шүү дээ. Одоо тэгж нуугдаг муугдаг тэр одоо харга айраг руу нисэж байгаа биш. Ялангуяа эдгээр чинь энгийн иргэд биш шүү дээ. Дээрээс нь дэлхий чинь одоо ийм аймар глобалчлагдсан. Хоорондоо эрх зүйн харилцаа, тусламж, одоо янз бүрийн конвенц пактуудад манайхан чинь элссэн. Түрүү нэг ярьсан шүү дээ гурвуулаа, тийм ээ. Хэрэг хэзээ хэрэгтэй үедээ хэрэг болох байл гэдэг яг ийм зарчмаар манай Монголын төр яваад шүү дээ. Энэ хүмүүсийн хэрэг шаардлагатай бол хэрэг болдог. Шаардлагагүй бол хэрэг болохгүй. За, дараагийн асуулт. Таны хамгийн том бооцоо аль нь вэ? Алтан дорнод Монгол, улс төрд орсон шийдвэр, Монгол Ардын намаас гарсан шийдвэр, бүлэглэлийн эсрэг тэмцэл. Энэ бүх үйл хэрэгүүд дээр том эрсдэл өөдөөс бооцоо тавьж хөдөлж байгаа шүү дээ. Аа. Тэр бүлэглэлийн эсрэг тэмцэл байх даа. Энэ бооцоогоо алдсан уу, авсан уу? Аваачгүй, алдаачгүй. Харамсах юм байхгүй. Харамсах юм байхгүй. Итгэл найдвар хамгийн сүүлд өгдөг юм гэсэн шүү дээ. Одоо энэ тэмцэл гэхдээ үргэлжилж байгаа юу? Яг өөрийнхөө дотор бол тэгэл нэг итгэл найдвар маань байж л байгаа шүү дээ. Дарханы төмөрлөгийн үйлдвэрийн дарга байхад тань Жастин Батхүүг дэмж гэж тушаасан баргил хоолойтой хүн хэн бэ? Нямдорж, Хурц, Баяр, энд нэр нь байхгүй. Баяр гуай л байж тэр үед. Баяр гуай ч ерөнхий сайд байсан. Батхүүтэй их холбоотой л байсан шүү дээ. Бүгдээрээ мэднэ шүү дээ. Мэднэ тий. Гэхдээ та тухайн үед бол нэрийг хэлэхгүйгээр баргил хоолойтой хүн руу гэж ярьсан. Тэр үед цаг нь биш байсан. Угаасаа бүхэн ойлгосон байх уу. Хамгийн худлааг нь сонго. Монгол ялна, баялагтай эзэн Монгол, аз жаргалтай Улаанбаатар, авилгагүй төр. Энэ одоо дөрвүүлээ худлаа юм. Яаж яхад. Тийм болохоор хамгийн худлааг нь сонго гэж. Хамгийн худлаа нь болохоор авилгагүй төр л байх даа. Таны түрүүний хэлдгээр нөгөө итгэл найдвар хамгийн сүүлд бүхэн. Найдвар ерөөсөө алга уу? <laughs> Жоохон ч гэсэн. Тэгээ одоогийн байдлаар те. Яг одоогийн байдлаар. А тэрнээс биш Монгол ялна гэдэг бол өөрөө аягүй том блаф байсан шүү дээ. Хамгийн том зүгээр хошгоруулалт. Аягүй том логикгүй уриа. Монгол ялна гэж бид нар одоо Монгол яг юуны эсрэг тэмцэж бид нар яг Палестин Израилийн зөрчилд байсан улс биш. Иракийн Курдийн нөхцөл байдалд байсан тийм нэг улс биш, тийм ээ. Бид нар яг гадаад хүчин зүйлтэй хэнтэй ч байлдаж байгаагүй, хэнтэй ч зөрчилдөж байгаагүй тэр үед. Монгол ялна гэдэг бол аягүй тийм аягүй нийгмийг, иргэдийг хуурсан аягүй муухай уриа. Монгол ялна гэдэг. Айгүй орк үрээ. Сэтгэл зүй дээр тоглосон. Хүмүүсийг муухай хуурж байгаа байхгүй. Монгол ялна. Аз жаргалтай Улаанбаатар яагаад худлаа байгаад байна? Аз жаргалтай бол ер нь бол хараа, баялагтай эзэн Монгол ч гэдэг юм уу, аз жаргалтай Улаанбаатар, авилгагүй төр гэдэг гурвуулаа хэрэгжиж болох зүйлүүд л дээ. Тийм хэмжээний төсөв мөнгөөр ч тоглолцсон. Аз жаргалтай Улаанбаатар гэдэг чинь өөрөө их жижигхэн зүйл шүү дээ уг нь бол. Таван толгой түлшийн утаагүй нүүрсэнд гэхэд л бараг 2 их 80 төгрөг зарцуулж байгаа юм те. А дээрээс нь 100 муух гээл хэдэн зуун тэрбум аран зарцуулаа хийчихэж байгаа юм те. Тэгтэл тэр мөнгөөр үндсэндээ Улаанбаатар хотын бүх гэр хорооллыг байхгүй болгож байгаа. Тэгтэл энэ чинь өөрөө утаагүй болчихно. Аз жаргалтай Улаанбаатар мөн утаагүй юм чи. Нэг талдаа. Нөгөө талдаа бас нэг жоохон зөв менежмент хийгээ Улаанбаатар хотоо жоохон тэлээд өөр бүс мүс татваргүй тааламжтай бүс мүс байгуулад энэ машин нягтралыг саарамжуулаад түгжрэлгүй болох юм болох. Тэрнээс одоо аз жаргалтай Улаанбаатар гэж учир зүггүй үнэгүй будаатай хувраг тарааж марааж үнэгүй идэхийг хэлээд байгаа юм биш шүү дээ уг нь бол. За, таны хамгийн том алдаа хаана байсан бэ? Улс төрд, бизнест, хувийн амьдралд тийм том алдаа гаргаагүй гэсэн дөрвөн хувилбар байна. Том алдаа гаргаагүй дээ их өөдрөг хүн дээ. За, би <clears throat> тодруулаад асуучих. 24 оны сонгуульд нэр дэвшээгүй шүү дээ та. Энэ нэр дэвшихгүй жолоогоо татах шалтгаан хувийн амьдралын асуудал байсан уу? Гүг. Тэр нэг шалихгүй шүү дээ. Хүмүүсийн одоо юун дээр улс төрийн сонголтон дээр. Харьцангуй бас нэг жоохон олонний танил болохоор л тэр чинь явчихж байгаа нэг талдаа. Нөгөө талдаа би чинь маш их хүмүүсийн эсрэг шүүмжлэлтэй байсан юм чинь. Нийгмийн платформ чинь өөрөө салдан дээр эр эм хоёрын эмэгтэй талд нь л орно шин. Би чинь арай хүчтэй эрэгтэй хүн л гэдэг шин. Тэгэхээр би чинь жоохон тийм нэг хүчтэй, доминант, хүчирхийлэгч өнцгөөс харагдаж байгаа шин. Тэгэхээр чинь миний эсрэг жоохон давалгаад шин. Тэгэхээр тэр манын хэвлэл мэдээлэл миний эсрэг явна. Тэр нь миний шүүмжилдэг байсан тэр одоо Баттулгын талынхан ч байдаг юм уу, Женко тэр одоо Моя тал нь ч байна уу? Тэр одоо эрх мэдэлтнүүдийн бүх тэр social PR media тэр одоо юунууд бүгд л миний эсрэг явна. Яг энэ тэр урсгал сурж яваагүй байсан бол зүгээр энгийн Ганболд байсан бол өнөөдөр тоохгүй шүү дээ. Зүгээр нэг хэн ч мэддэггүй нэг дугаар хорооны иргэн нэг юм уу жижигхэн бизнес эрхэлдэг байсан бол юу гээд л намайг тэгж тоож social дээр. За, дараагийн асуулт. Танд эдгээр намуудаас ерөнхийлөгчид нэр дэвшүүлэх санал ирвэл аль намынхын саналыг хүлээж авах вэ? Хүн нам, үндэсний эвсэл, иргэний зэрэг ногоон нам, аль ч намаас санал ирсэн хүлээж авахгүй. Аль ч намаас санал ирсэн хүлээж авахгүй. Бас би бол бас тийм юу байхгүй шүү дээ. Солиорол шунал гэдэг юм. За, тэгээд баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа. Насан туршидын нэвтрүүлэгт оруулсанд.